Лежен такруу орж болох наа. Энэ маань юу талбарт байл тэл би чич. Чи дөө хүний тасаг. Ээ. Талбарт юм биш үү? Яа. Энэ цагаас тэр тэтгэлтэй.
Тус би зүрхтан гад би чи өөрөө шигата би умза I'm a fucked up Барасун гач ганцуда Энэ бол сайх Шитуурт юм шит Яхат миний бүхий юм чихгүй дэ Би санаа таа юм чад. Яагаад гэвэл энэ юугаар бичиж чадахгүй бах. Та нар одоо миний эхдөө миний Facebook руу follow хийлээ. Тэгээд шууд follow хийвэл би бас танихгүй нэг авахгүй болохоор одоо юу явуулаарэ? Шууд messenger дээр би шууд нэ хэмээн messenger дээр харна. Чамаг санхүү, драма санхүү, хэлийн үнээр нэг хэлэг байсан.
амар аймаггүй. Лежин дискэд шилий харуулсан сонь шарын гэмтэй ойлгохгүй. Жигтэй гоёныг төлөлдж юм шиг сүртэй. Кем сайн гавс. Им шилхий мэд гэхгүй л багт. Хүнэлж хэрүүлсэн багт эсвэл баг наймаар байсан. Аа чиний проблем байгаад. Би ухаж байна. Тэгэл тийсгээ. Нэг хүнч хийсэн мэдээсээ Эксүүдий чонтоо ингээд нэмэгдэлээ Нэгээр орхой дурэг шарж болох үг гэж үйгтэн Би амаагу байна үнэндээ Хайшарж амаагу хайшигч маган Би амаагу байна үнэндээ Хүнээ сайныг шилээд автаг хорвайшчигч маган Эндийгээс өмөн постыг шүүдэг байжээ Яг үнэндээ хүнийг таньхан дуудаг байшин Энэ байвал ханч гэргээд үүдэг байжээ Сэрч үлжээд зүйлээд үүдэг Анзаараа үлдэж байгаан чи юу би юу Анзаараа чи юу би юу Буцах шатууд нүдэн дээр Нурааг дэна Үнэндээ яг удаа хайрлж байна Лазрын дайст наач Чаа өрхвээ Намаг байхгүй байсан чаа өрхвээ Намаг үлэхгүйгээ Танцаараа юрн хаа өрхгээ Хайр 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 Ой, өч үтэр хангэл Хайр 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 Чамаг бүрч илжээ бидэндүү дэндүү Гараад
төрчихжээ. Гэрчин гадаа байдаг тэр саад нь чамаар өвчилжээ. Сарж илүү дурсаж уудах тусам чамаар гөрчилжээ. Туцах өнгөрчээ. Алтарч унахдаа би жагалтай байсан чи шолох болохгүй. Зохож үлчилээ. Happy birthday би шууд шийдв. Хартартай өгдөг даа хэмтэйгүй. Хас тулаар хүйт би хэн болсны чи наараа тэнэгүй. Мас байхгүйх төөрөх санаа утга ганцтай дэвсэл толтой ш чадгээ дэсгүй төрхгүй гэдэг юм бэ. Тэгэхээр 6 литр шоколад абалтус тэгээр бүтэл нэг юм аа бич. Ямар юм бэ? Одоо ямар бичлэгээр реакшн хийх үү те? Ямар одоо бичлэг ютубер дээр нэр өгөн те? Нэр өгөн татгаа хийрэх. Тэгэхээр одоо жоохон хэлбэр яриад шууд одоо коммент яг үтэн.